Мо. Е хөөрхий. Е. Е. Е хөөрхий амьд гарах нь уу энэ? Тэгж. Е. Е. За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Тэнцвэт байна. Өнөөдөр бид нөр хоёр дугаар шинийг тоглоно. Тэгээ шууд бичлэгээ эхлүүлье. За, эхэлсэн. За, манай царай муутай бачка хаана? Өө, энэ шүү дээ. Юу хийж юм bro? Чи нэг энэндээ суучихдаг үү? За, баярлалаа. За, энэ даалгавар дээр болохоор хөрвөчнөөс сүү ав гэнэ. What? Йоо, сүү алга. Find the bottle гэнэ. Энэ сүүг ол гэнэ. За, энэ амар л байгаа л. За, хей хей. Өө, энэ шүү дээ. Буцаага тавихгүй бол би дараа нь стресснэ. За. Чи яагаад энэ өгш хаалга өдр түгжээ давраад өрөв. Аа. Оо, баач чам. Арчаагүй шүү дээ. За, бүксэн угаад нэг карантин бүксэн угаа зөө. Бүксэн угаа л та. За. За, 0 руу ортой минь гэж. За. Хурдан байгаарай зөө. Бүксээ арчаах бол надад илүү гараарай. Юу? Өө, яаж байгаа вэ? Арчаагүй шүү дээ. Би сэлж өгөөс. Өө, юу вэ? Өө, энэ аим орцсон мөө? What? Энэ аим орцсон биш. Йоо, битгий хүн юм буулгаатай үе. Гайгүй те яаж. Э, гараад ирсэн. Ээ, хам өргөц. Яа. Нэр ингэж далдахнахаар хана мөргөнө шүү нэр. Нөгөө хүн чинь хаана байгаа вэ? А, энд байгаа шүү. За маа. За, унтъя миний биш. Йоо, яаж ийн? Үгүй чи галзуу ороод байгаа руу. Чи надтай зодолдох гээд байна уу да? Маа зэ. Юундаа үлээч? Маа. Энэ чиний хөнжил. Э, одоо сайхан зурагтаа үз. А гэхгүй. Хм. Оо, энийг аваад шидсэн шүү дээ. Яаж байгаа? Хүний юм аав шиг дээ. Дураараа шүү дээ. За, чи хаана унтмаар? Нөл өрөөнд унтмаар байна. За, би унтах өрөөг чи олчлоо. Энд унтъя. Мо. Е хөөрхий. Е. Е. Е хөөрхий амьд гарах нь уу энэ? Тэгж. Е. Е. Царайг нараад байгаа нэр. Царайг нараад. За, үлгэр уншина. За, тулааны талаар. Нэг. Улаан нүдтэй халзан бач гээд цагаан тулаа руу оржээ. Цагаан тулаан өмдөндөө шээх шахажээ. Йоо. Яаж наа? Яаж нүү? Яаж наа? Маа энийг авч юм. Наа цагаан тулаан. Үгүй наад гэж амар заа. Йоо нэр хүн тайван ч юм өсөлчихгүй. Цагаан тулаа хоп хоп гэж зугтаажээ. Цагаан тулаа бүдэрч унажээ. За ингээд дууссан. Энэ юу? Давраад байгаарай зөө. Хөө унтъя. Сайхан амаръя. Юу юм? Энэ одоо юу юм? Аа. Үй. Нөгөөдөг чинь юм уурцсан биш үү? Үй. Хаалга онгойлго. Энийг аваа шидсэн биш үү? Яасан овонгор вэ? Хөөр хэд бол? За одоо унтъя. Юу юм? Skibidi toilet? За ингээ бичлэгээ энэ хүрээд дуусгая. Тэгээд лайк болон subscribe дарахаа мартуузай. Баяртай..